За, Хөвсгөл Seven Stars клубээс мөнгө тоглолтод орно. Багийн хувьд тоглогч Летиция Линьярис тоглолтыг эхлүүллээ. Юрика нэгдүгээр мөнгө оромжтой очсон. Ард талхаад Пулинсийн тоглохоо Ану дээр хаалтар тор бичжээ. Торон ирсэн алдаагаа би Эрдэнэсүхийн Анхцул Ану дээр хоёр. Нам болох байхгүй. Кастильог болохын явсан Оломогийн алдаар сууларсан. За, татах бөмбөгөн дээр гаргаж оноогоо хуваасан учраас 2-5 оноотой хүслэгтэй 2 нэмэртэй яваа байна. За, дараагаар нь Хоббис Арел Оломо урхаж өгөлүүд ирсэн. За, талбайдаа зохион байгуулагдсан дэлхийн аваргад өрсөлдсөн тайлан хариу нэхлэх тоглолт. Амар баясгалан довтолгоо Цолмонгийн хамгаалалт оновчтой болсон. Буянжаргалын довтолгоо хаалт зайтай тавигдаж байна. Хаалт Юрика нэгдүгээр мөг оновчтой өгсөн. Хаалтны голоор довтолгоо алдаж байна. Хаалтны голоор довтолгоо. За, Мэнтэнтхом Натур Бакстай, Мэнтэнтхом эмэгтэй баг Дархан Могулстай SG Ox төв мэг бол бусдад тоглох тоглолтод өнөөдөр явагдах байртай байна да. Оломогийн хаалт газар газраа даасан. Кастильог довтолгоо явсан кар буцаалаа. Белисарио ирээ гарч ирсэн. Энх хүсэн давалтыг гүйцэтгэнэ. За, Дархан хотноо багийн дасгалжуулагч Даринчлон ирээгүй байгаа юм байна. Олон улсын жирийн мастер Ташууларын Бэлгүүн ахлах дасгалжуулагчийн үүрэг гүйцэтгэж байна. Амар баясгалангийн хууралт. За, толгоогоо ярилцсангүй, ард урдаа ярилцсангүй Шелби Пулинс Отгонбаяр баяр Белисариогийн довтолгоо нэг. Хаалтаар ирсэн. Кастильо нэгдүгээр дэмжил оновчтой Ану дэрийн довтолгоо. Довтолгоо нарыг хамгаалсан Амар баясгалангийн хууралт. Юрика хоёр дээр холбогдсон Нин жудрын довтолгоо хаалтын гартаа эргүүллээ. Гартаа эргүүлээд 2-2 руу довтоллоо. Амар баясгалангийн давлалт. Буянжаргалын довтолгоо явсан хамгаалтаас ороод ирлээ. Оломо гарч явах хэрэгтэй явлаа. Хуурсан Энх хүслэнгийн хаалт. Шугам дагуулсан довтолгоо Нин жудрын довтолгоо. Аюултай довтолгоо биш шүү. За, хоёрын харын довтолгоо салхан довтолгоо байна. Нин жудрын довтолгоо хаалтаар содруулаад унагачлаа да. Ард талхаад Энх хүслэнгийн довтолгоо явсан. Хөлсрөнгийн За, хаалт үзэгчлээ. За, Мариана ард талхаад болохоор уурхачин Линьярис давалтыг гүйцэтгсэн. Нин жудрын довтолгоо, шугам дагуулсан довтолгоо, шугамны гадар ивчиж байгаа довтолгоо юм. Гоё давж байгаа давалт юм Кастильогийн давлалт. Оломог довтолгоо явсан Белисарио Линьярисын хамгаалалт. Цацир баг давталт аваад ирсэн. Ахаад ард талхад хуурлаа булан руу явуулсан хурал байгаа онжээ. За, Хөвсгөсөн Stars 2-0 үүсгээд авсан Амар баясгалангийн давлалт. Цолмонгийн довтолгоо Кастильо ард хамгаалсан Ану дээр зэгцтэй байна шүү хоёрын хаалт хамгаалалт. Буянжаргал явлаа. Буянжаргал ганцхан алдаад довтлоо. Нинжолор хаалтгүй юм шиг довтолж. Тэгээ Монгол Улсын бүлээн түүхийг одоо сайхан өнгөлж бичиж 2009 оны оюутны азийн аваргын хүрэл 12 оны оюутны азийн аваргын тэмцээний мөнгөн медаль хүртсэн одоо бүрэлдэхүүнээс Буянжаргал Отгонбямба 14. Белисарио давтаг үүсгэн. Яа, давтар холдолдоо да. Нинжодрын довтолгоо хаалтар гоё суларсан. За, орд довтолгоо их боломжтой нам холбогдох зүглээ дээ. Сул явахаас өөр сонголт байсангүй хуурсан. Нинжэгийн хууралт. Кастильогийн хууралт. Хаалт нарыг сулам хамгаалсан ард талхаад Шелби Пулинс хаалтны гар сэргүүлсэн үү? Буянжаргалын довтолгоо Линьярисын хамгаалтаас хойш явсан хүмүүн дээр таалтай хоцсон дараагийн тоглогч Ган багшийн одоо бэлтгэлээс хүрээд явсан. Тоглогч 2019 оны лигийн шилдэг давуулагч. Өндөр тон дээр ард орж ирлээ. За, дөрөв дээр холболтгоо очсон. Буянжаргалын довтолгоо явлаа. Довтолгооны ард Мизүгүчи Юрика. Сайн хамгаалсан ороод ирсэн хүмүүнээр амар баясгалан довтолгоо гүйцэтгэж санаагаа явууллаа. Амар баясгалан.. Гол довтолгоо байхгүй. Өрөв рүүгээ явж байгаа холболт орсон бөмбөг талбайд унжээ. Алдлаа давархаа клуб ээлжийн 1-1 болж тэнцсэн. Пүлсийн довтолгоо. Шугам тоглолт довтлоод нагаа авлаа. Ардалгасан довтолгоо. Пулинс, Кастильо, Линьярес Белисарио явсан бөмбөг хоёрын хаалт оромжтой болсон. За, зохион байгуулсан өсвөрийн мөнгөн медалийг хүртээд Огтын баг өсвөрт багаараа хүргэн медалийг хүртээд. За, энэ тойрог эхлээд Хилчин тийж хоёр ажилтай, Хашгын өрөнгө хоёр ажилтай, Милтон Хобби клуб нэг ажилтай. За, эрэгтэй багуудаас Алтанбар Сэчин клуб 3 дахь тойргийн 2 дахь. Цолмонгийн довтолгоо хоёр хаалт зогсоолоо. Батболдын амар хэсэг. Хаалаа. Белисиар гоё давж байгаа давалт юм аа Кастильогийн давлалт. Баасан дулам довтолгоо явсан Кастильо ард хамгааллаа. Белисарио алдан байхгүй хаа. Өртлөө оноо. Цолмонгийн давлалт. 2 дөрвөн дээр хойрол явлаа. Линьярис. За, 9 оноонд тэргүүлэлтээ 3 дахь ээлжийн тоглолтын ажлын тоон дээр ирсэн. Давуултаар төгсгөл хийлээ Линьярис. Давуултаар. За, Дархуул аймагт 4 өдрийн аялан тоглолт явагдаад за 3 дахь тойргийн үлдсэн тоглолтууд 2026 оны 1 сарын эхээр Аса аренад үргэлжлээ явагдав. Амар ёслолоос гадна Хилчин тийж өгөл бүрэлдэхүүнд багийн бүрэлдэхүүний залуу гишүүдийн тоглогчдын нэг Инх хотын Афина энд эзэмшсэн Амар ёслолын давлалт. Хоёр араас Белисарио баасан дулам довтолгоо явлаа. Хоёр дахь дундуур оруулсан даа. Улаанбаатар Феникс клубээс дөрвөн улиралд лигийн шилдэг хагас шиг лиг хүртчээд байгаа даа Анужин. За, давт Пулинс хоёр ар довтолгоо урагшаа холболтой байна. Төлөксөн шугам дээр хамгаалалт оромжтой Юрикаг хамгаалалтаас орцсон. Кастильо гартаа довтлоо. Кастильо. Хөсгөсөн Stars. Ануу дэрийн довтолгоо Нинжа дөрийн хамгаалалт оновчтой болсон. Баасан дулын довтолгоо Элбэгзээ ярд хамгаалсан намын довтолгоо. Инх хүссэн хураад орууллаа. Холбогч хаалтан шилжсэн. Нинжа дөрийн довтолгоо. Кастильогийн довтолгоо. Нинжигийн довтолгоо оноогоолаа. 15-21 6 онооны зэрэг болгоод авсан. Нинжа дөрийн довтолгоо. Довтолгоо нарыг хамгаалсан. Хоёрын довтолгоог хаалтнаас гаргадаггүй. Буруу аут болчихов.